Good morning. За би бол яг сэрээд яг сэрээд миний хоолой нөгөө нэг унтаад сэрснийх тэгээд бас нөгөө нэг ханиадтайгаа холилдоод ингээд ийм амар царигдсан байгаа шүү. За guys. Тэгээд дараа байна. Өнөөдөр пүдэ байхгүй. Өнөөдөр зөвхөн миний ганцаараа хийх, кодитөө хийх влог байх болно. Тэгээд жоохон нойроо сэргээгээд босоод тэгээд ярий. За босчлоо. Таарсан юмдаа аваад өмсчлөө. Тэгээд кодинд энэ одоо нөгөө нэг өглөөнөөс хойш гараагүй шээс нүрээд гадаа гаръя. Коди гадаа гаръя. Гадаа гаръя. Гарах гад бүр яг яцсан. Тэгээд одоо гарч кодигоо шилгээд тэгээ буцаад орж ирнэ. Одоо ямарсан бүгд гарцгаая. За харъя гаръя. Яг одоо шээс нүрээд гэж байгаа. Гарах юм уу? Гадаа гарах юм уу? За. Гадаа гараад ирсэн байна. Би бүр нүрээ чугаагүй зүгээр ингээд ус аваад гараад ирсэн. Одоо найзтайгаа уулзаж кодыг хэсэг тоглоулъя. Тэгээ гадаа бол нэг юм амар үүлэрхэг тэгээд жоохон бөхчм байна. Тэгээд би өнөөдөр ганцаараа влог хийж байгаагийн шалтгаан нь болохоор Пүдэ Сан Франциско явцсан. Тийм болохоор бид хоёр өнөөдөр ингээд тус тусдаа яг нэг өдрийг хэрхэн өнгөрүүлдэг вэ гэдэг влогийг хийх гэж байна. Тэгээд Пүдэг ирэхээр бид хоёр хамтдаа нэг өдрийг хэрхэн өнгөрүүлдэг влог хийн. Тэгээд өнөөдрийн миний нэг өдрөө хэрхэн өнгөрүүлдэг вэ влогтойгоо хамт байгаарай. За энэ болохоор манай гэрийн гадаах пүүл байна. За тэр болохоор Кодигийн найз залуу ирж байна. За өстө нэг нэг рүү дүүлээд бөө юм бодсон дээ нэг арай. Яа. За энэ бол манай Кодигийн найз залуу. Манай найз Кодигийн найз залуу ээж нь. Влог. Oh my god. Хөөе, бэж л та. Чи тослол та хаалгаа ачиж. Бэж л та. Бэж л та. За, за яваарай ёо. За энэ хоёр маань ингэж тоглоно. Тэгээд одоо энэ хоёрын хэсэг тоглуулж кодыг хэсэг гүйлгчээд орж усанд ороод бүгдээрээ нэг хотоотлогоо хоёр юм чи хий та. За юмтай байгаа шүү. Доогоороо юмтай байгаа шүү. Усан дорч гараад ирсэн. Одоо нүрэндээ би нэг юм юм хэрэгэлтийн. Яг үр нөлөөтэй нөлөөгүйг нь мэдэхгүй юм л сэтгүүлээд авсан. Тэгээд удаан хацран дээрээ тавьчихдаггүй юм бэл. Ингээд зогсчих уу арай дээр юм уу? Одоо баг юм дуусч байна. Энэ юу лээ? Тэг ийм пад үр арч. Сүүлийн үед миний нүрээр амар их юм гараад исэн. Тэгээд одоо болохоор ер нь харьцангуй гарч байгаа юмнууд маань багасаад жоохон сорвтой. Тэгээд ганц нэг юм хар цагаан батгнууд байгаад байгаа. Тэгээд тэднийгээ ер нь бол одоо алга болох гээд энэ зүрийн хүчтэй юм бол ерөөс хэрэглэхээ болцсон. Тэгээд дотроосоо бас айгүй их юм хэрэглээд тэгээд одоо арай гайгүй болж ах шиг байна. Яна миний хоолой бүр арай л амар муухай сүсгдэж чинь тэгээ. Би уцаа нөгөө нэг утас тогтоодог гэрлээ эвдэлсэн байхгүй юу? Тэгээд одоо би энэ уцаа ингээд энэ толныхаа артлын толныхаа артлын нөгөө шүүгэн дотор хийцэн. Тэгээд жоохон харанхуу гэрэлхүү айгүй муу харагдчихээн. Гэхдээ одоо би нөгөө миний өдрийн туршид яаж өнгөрдөг вэ гэдгийг харуулах гэж байгаа болохоор ингээд эвтэйхэн биччихье гэж бодлоо. Тэгээд би янз бүрийн хүчтэй янз бүрийн юмнууд хэрэглэсэн, зөндөө хэрэглэж үзсэн. Тэгээд энэ бол Hada Labo бол хамгийн зөөлхөн бүтцтэй, хамгийн аятайхан санагдсан. Тэгээд одоо бас ингээл Hada Labo-гаа л хэрэглэж байна. Тэгээд ер нь бол миний өглөө бол нэг иймэрхүү л нүрээ яачтай сайн угаагаад би тэгээд нэг сүүлд нэг ийм турмериктэй савн гэж нэг юм авсан хгүй юу. Тэгээ аюу хямдхан. Тэгээд тэр юу надад амар таалагдсан. Энэ нь би энэ зургийг оруулчих. Би нэг Amazon-оос нэг хэдэн доллар 5 6 доллараар л авсан баха. Тэр амар таалагдсан. Тэгээд одоо би тэрийг хэрэглээд тэгэнгүүтээ энэ нэг patch pad-аар арчаад тэгэнгүүтээ араас нь энэ Hada Labo-гийн юмнуудыг хэрэглээл. Тэгээд ардаас нь болохоор би энэ Shiseido-гийн чийгшүүлдэг ийм харуул. Энэ тосыг хэрэглээ. Одоо энэ баг дуусчих. Артаа дуусчихсан. Тэгээд энэ нарны тосыг хэрэглэжтэй. Тэгэл болоо. Өөр илүүтэй байхгүй. За одоо ингээл нүүр усанд орсон, нүрээ тосоо түрхсэн болохоор юм идээд тэгэл болох нь дээ. За ингээд өглөөний арьс арчилгаа болсон. Одоо бүгдээрээ намайг хоолцгоё. За одоо болохоор би юу хийх гэж байна вэ гэвэл би өглөөнөөс шүүч идэг байгаа. Энд бол надад бараг 2 цаг болж байгаа байхгүй юу. Гэхдээ би нөгөө нэг crepe-нд амар дуртай болохоор crepe хийж идэ гэж бодсон юм. Тэгээ бүгдээрээ одоо надтай хамт crepe хийж идэ заяа. Яна юу ордог лээ? Би ихээс iPad аваад ирсэн. Гурил, сүү, өндөг, тэгээ жоохон olive oil, тэгээд давс. Тэгээ хэрэг хүсэх юм бол жоохон butter нэмж болд юм байна. За. Ийм тэгээд би нөгөө энэ тэнд ингээд өглөөний цай тэр ер нь бол дандаа butter гэнэ crepe иддэг байхгүй юу. Тэгээд өнөөдөр би өөрөө хийж идэ гэж бодоод за мэдхгүй ингээд өөрөөрөө л тааруулчих. Мэдрэмжээрээ хэр их хийх юм сайн мэдгүй. Барааныхаа оронд барааны дотроо хайраад тэгээд зүгээр olive oil жоох хийчих. Тэгээд жоохон давс хийсэн. Энэ хооронд би нөгөө будаг шагчин дотроо хийчихье гэж бодсон аахгүй юу. Тэгэхээр будаг шагчаа халаагаад өргөч. Тэгээд өндөмүүдээ чи тавьчих. Бүтэ авах болохоор жоохон boring байна. Энийг авахгүй бол онгоцны тусас байна. За нэг иймэрхүү л одоо энийг нийлүүлээд халаад бэлэрч. Тэгсэн чинь нөгөө нэг доор нь ингээд гурилнууд нь үлдсэн. Энийг жоохолхоос. Тэг ингээд хайлуулсан болохоор одоо энэ руугаа энийг хийж. Тэгээд тэрний хажуугаар би та хэдэд гоё кофе чанж гоё чанж харуулъя. За мөс хийсэн. Би мөстөө кофе уугаагүй амар удаж чинь. Яагаад тэгэхээр миний хоолой өвдсөн. Тэгээд одоо жоохон гайгүй болж байгаа болохоор яана сүүлийнх маань гамбир шиг болсон байна. Энэ хараа амар зузаан хийсэн. Нөгөө үлдсний шууд нэг дор хийж заахгүй. Тэгсэн чинь бүр амар гамбир шиг болчих. Тэгээд нөгөө хийсэн маань болохоор энэ нь болохоор жоохон түлэгдээгүй, энэ нь жоохон түлэгдсэн. Тэгэхээр гоё харагдаж байгаа. За тэгээд одоо болохоор би кофеныхоо creamy ишин хийгээд Жоохон сүү хийгээд тэгээ жоохон бор сахартай унаа. Би бас би ингээд өглөөний цай уухдаа ер нь амар олон төрлийн юмыг нэг дор баг баг идэж уух дуртай ахгүй. Одоо жишээ нь би ингээд дан одоо чихэрлэг юм идэж чадахгүй, дан махлаг юм идэж чадахгүй. Тэгэнгүүтээ ингээд гоё холиод идэхээр надад гоё идэг. Одоо жоохон бейконтэй, тэгснэ ингээд гоё крепстэй, тэр нэг гоё жимс мэмстэй ч юм уу. Тэгэж идэхээр надад амар гоё идэг. Тэгээ би яг тэр төрлийн home breakfast-ыг өөрөө өөртөө одоо breakfast гэжтэй мэдгүй. Ачиг ингээд өдрийн цагаар breakfast хийж байгаа юм байна уу байхгүй юу? Тэгээд хоёр ширхэг бейкон идье. Штэ энэ нөгөө нэг жоохон creamer, heavy cream тэгээд жоохон сүү тэгээд brown sugar хийсэн. Одоо би энийг нөгөө нэг ингээд эргүүлнэ. Энэ кофен дээр энэ дээр кофегоо хийж одоо би таруулъя. За ингээд энэ болтол нь хийгээд тэгээд түрүүнийхээ одоо ингэж хийчих. Амар харагдаж байгаа. За. За ингээд энэ кофе. Амар гоё. Бейкон маань болчих. Бейкон гаргаад өнөөдрийн миний нэг өдөр ингээд баг бүтэн юм идэж уусараа л. За ингээд жоохон бейконтэй. Тэгээд мэдээж банан. За ийм crepes хийлээ. Харуул. Болчлоо. Одоо би идэж үзэн. Тэгээ юмыг яаж мэдэх үү ийм sour cream тавьчлаа. Энээсээ нэмж магадгүй. Тэгээд энэ жоохон бейкон. Тэгээд mini breakfast. За ингээд ганцаараа яриад бичлэг хийхээр надад амар эвгүй санагдчихээн. Тэгээд ямар ч зүйл миний хийсэн юмыг амсаж үзье да. Пүдэ байсан бол уг нь жоохон гоё байхгүй юу? Амар гоё бичиж. За гээд Амар. За ингээд юм хүмүүс идэж уурч хаад би хэсэг кодитөгөө жоохон чийлрээд байлаа. Тэгээд одоо энэ чи 4 цаг өнгөрч байна. Тэгээд дөөнөө ирж байгаа болохоор хоол хий гэж бодлоо. За одоо зурлаачтай болсон. Дүүнээ ирсэн. Дүүнээ бичлэг хийж байна. Тэгээд зүгээр л гоё. Тэш эдний хөрсөл харуулж байна. Чинжүүтэй тэгээд махтай. Хизээ нэг халуутай тайлт нь оргоцсон. Тийм оргоод хойш нэг самдсан байна. Жохон хатаад ирэхээр гайг болчтой. Нүрээ сая гялс бодчихлаа. Тэгээд нэг ийм массаж өмсчлөө. Тэгээд энэ түүхээ бариад тэгээд одоо бүгд явцгаая. Hello. Say hi to my vlog. Hi to the vlog. За одоо сайн найзтайгаа уулзсан, арваа явж байна. Тэгээд дөөнөө бид гурав ардын нэгэнд очих гэж байна. Тэгээ бараг гэрт нь ирсэн даунтаунд идэг одоо уулзах явж байна. Хөл хөдөлгөөн багтаа байгаа ч гэсэн бас ихтэй байна. Яг гэвэл ер нь яг өнөөдөр нөгөө нэг July 4th болохоор хүмүүс fireworks үзэх гээд гараад ирсэн байх шиг байна. She's waiting. За, Oh, thank you. Oh my gosh, Toby. Toby, look at that. Yeah. Well, this is not official merch. I just нөгөө хадгалагдаж үлддэг таслалтанд орчдөг хэсэг аахгүй. Би чамдаа зураг авах бүрийг юм би мэс та. Хоёр анаа. За ингээд ардын анаагийн ирсэн. Тэгээ би та хэдэд гоё эдний цонхоор вив амар гоё харагдсан юм байна. Тэгээ би та хэдэд харуулъя. Би өөрөө мэдээж шууд home tour хийчихье. За энэ бол ингээд Chicago-гийн downtown. Эдний цонхоор нь ийм гоё харагдчих байна. Do something. Yeah. Yeah, well, thank you for За just got a Оо би энэ орыг харсан шүү дээ. Энэ орны бүтсэн түүхийг. Тийм байлээ те. Oh, that's a silver button. Би ч нөгөө нэг Тэмүгийн менежерийн дугаар өдрийг биш имэйл гэх юм бол like you can like do collab and stuff. Yeah. Sounds good. Энэ нэг юм бүлч. Гайлээ. За, ингээд пүдэгүү vlog a day in my in our Пүдэг харамсалн тоглоё. За, Кисмэс гэж. Чи энэ нөгөө нэг тоглоом байгаа тэгээд энэ ч нөгөө нэг дээр нь юмнууд бичсэн байгаа гэсэн тэгээд бид нар энийг ингээд тоглоод тэрийг нь уншаад шийтгүүлээд би нүн шоколад бодлогоор энэ болчоо ямар нэг юм ерөөс ямар хамаагүй. Ямар нэг vlog авчихсан уу? Тэгээд vlog авчихсан. Жижи бас vlog хийж байна. Эхлээд хийж байгаа. Би угаасаа За. Манай үеийн монстр. За, Жага хийцгээе. Let's go. За. Happy. Yeah. Би за, элемент мэрчээ. Oh shit. Sorry. Хүн юу бичгээд хүссэн тэрийг л ариу гэж бичмээрсэн. Энэ ч буруугаар юм байна шүү. Энэ юу тоглоом бэ? Яа нэ нөр одоо уншихээс ажил бүстэй ч. Энийг л аав. Нэг гадаараа эхэлсэн юм тэр дууссан шүү. Пивлэнэ. One shot. Яа нүрээстэй. One shot л one shot шүү дээ. За эхний 3-аас авчлахгүй. За би шиг бэлтгэл хийж байгаа юм шүү. Оо ёо ёо. За. Аа Одоо би юм уу те? Yes. За жишээ. Чи тэгтээ айгүй гоё шүү дээ. Миний найз шийтгүүлэхээр бол чи найз залуутайгаа шийтгүүлэх байхгүй юу? So 2 in 1. Жохон дээгүүр явах уу? Одоо яг хүрснээ авна шүү. За одоо яг хүрснээ. Одоо яг хүрснээ. Оо гоё. Оо яана. Яна яна. За яана. Хайж мэрээд шүү. За одоо Хүс хүс гарснаа. Тэгсэн чинь би өөрөө тий. За зулаа. Ой ой ой. Sorry sorry. Үнтэс юм уу гаач. Яа амар байна. Амар. Яа та нар чи ямар амар авцсан бэ? Oh my. Яна амар аим шиг. Ингээд Яна одоо энийг авчвал би шийдвэр юм шиг. Бол амар гоё. Азтай гурлаа зүгээр. Yes. Yes yes yes. Yes. Би бүр сайн амар айжлаа. Нөө юу эси? Аа мэдгүй. Оо одоо хойд Бэн. Оо гоё. 3 2 1. Дүгж явахгүй юм те. За за. Чи хэлсэн шүү дээ. За би ч ганц л юм билээ. Би ч хайртай. Тэр би явах. Одоо баривчлаач арай баривчлаач. А би а би Тий, миний яар баривчлаа өөр хүн байхгүй за. За. Окей. За. Наргаар наадахгүй. Чи миний нэрийг шиг арай л богино. Хойтлон сонсчлаа. Үгүй тэгээ зулаа чинь юу юм биш юм уу? Юу эмхтэй биш юм уу? Хайшаа юм бэ? Намайг дүрийг бүгд хийж. Харин тий нэг хүний дүрийг хоёр хүн хийж үү яач юу? Тэр киногоо би санахгүй шүү дээ. Хоёр хүн хийж байгаа хгүй цагдаа магдаа зоолоо. Чи чинь нөгөө нэг ингээд араас нь ингээд санаа зовоод үлддэг юм шүү дээ. А бид нэр сая баахан тоглож байгаад одоо нөгөө 10 цагаас энэ чи July 4-ийн fireworks буудна. Тэгээ бид нэр тэрийг харах гад Жижигийн байрных нь террас дээр гараад ирсэн байна. За Сууч тий. Арай гоё. энэ ямар гоё дулаахан юм бэ те. Тэгээ энэ чинь ийм гоё юм ил галтай. За тэгээд энд Жижи сэтгэлдээ сонсъё. Би ингээд нөө нэг ерөнхийдөө дандаа ганцаар байдаг болохоор олон хүмүүс чинь амар happy байна найз нь. Яа. Харж ин би. Thanks for inviting us. For real. Хохны чулуу шүү дээ. Тийм байна. Шууд хорхог хий. За манай зурагч нь найз арва. Булчинлаг зурагч нь найз. За. Тэгээд энэчнээс ингээд ийм гоё харагдчихээн. За энд болохоор найз залуу зулаа. За та хоёр гоё юм хэлэх үү? Өнөөдөр амар гоё яриа. Happy birthday America. Ah yeah, that's true. Тий. Өнөөдөр Америкийн наадам шүү. Тий, ер нь бол Америкийн төрсөн өдөр. My second country. Тий. За одоо энд ингээд Жижи бас влог хийгээл ингээд. Яа, 10-аас гарах үгүй нь ерөөсөө мэдгүй. Тэгээд мэдээж бүгдээрээ гач ингээд like everyone's like hoping for like firework and stuff. Өчигдөр бол амар гоё firework болсон байхгүй юу? Тэгээд Юун дээр сууж байхаар би Чикагогийн downtown эндээс ийм гоё харагдчихэв. Та нарт харуулъя. Оо энэ ч хүмүүс суужсэн байна. өчигдөр өөртөө firework Хүмүүс энэ чи амар чийлэрсэн сууж байна. Би болохоор сая шууд дайраад бичлэг хийж. Зя. За тэгээд өнөөдөр ерөнхийдөө дуусч байна. Бид хоёр гэртээ ирж байна. сайхан байлаа. Шинэ найзуудтайгаа уулзлаа. Тэгээд бас сайхан орж амрыг даа. Тэнцээ таньдаг юм уу? Уулзлаа. Яа. Хэрвээ Жижигийн бичлэг үзчихвэл бас зулаан үзчихвэл хонгисаа. Баярлалаа. Сүүлийн хөтлөл. Хани, яшаар. Яшаар цацараа зарчих. Маня, миний хөлхөө. За одоо гарч хийх гэж байна. За гараарай. За бид хоёр гэртээ ороод ирчлээ. Тэгээд одоо нэлээд орой болсон байна. А ер нь бол ингээд өнөөдрийн Америкийн July 4th амралтын өдрөөр ингээд миний нэг өдөр нэг иймэрхүү өнгөрлөө. Тэгээд одоо ер нь бол унтаж амраад тэгээд бүгдээрээ сайхан амраарай. Тэгээд миний нэг өдрийн бичлэгтээ хамт байсанд баярлалаа. Тэгээд удахгүй бүгдээ бид хоёр нэг өдрийн нэг өдрөө хэрхэн өнгөрүүлдэг вэ бичлэгтээ уулзцгаая. Тэгээд бичлэгтээ хамт байсанд баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Сайхан амраарай guys.